дэлхийн өндөр цалинтай улс орнууд. Австрали улс дэлхийн хүчирхэг эдийн засгийн нэг бөгөөд хүнснээс эхлээд газрын тос ашигт малтмал гээд өргөн хэмжээний олон төрлийн бараа бүтээгдэхүүнийг экспортлог. Австрали нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь 49,144 байгаа. Жилийн дунд цалингийн хувьд 44,883 амрикийн доллар гэдэг юм. За татвар 23% байдаг. 7 өдрийн ажлын цаг 35 цаг байдаг юм. Швейцар улс бол эрүүл мэндийн төрлийн бүтээгдэхүүн хөгжмийн цэмцэг үйлдвэрлэлээрээ дэлхийд тэргүүлдэг. Энэ улсад нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь 78,179 байдаг. Жилийн дундаж цалингийн хувь 50,000 амрикийн доллар. За татвар 30%тай 7 өдрийн ажлын цаг 41 цаг байдаг юм. Люксембург нэгэн цагт Европыг гангаар хангаж байсан, харин одоо хүнд машин механизм, химийн бүтээгдэхүүн экспортын зах зээлд том тооцогддог. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь 104,359 амрикийн доллар. Үүгээрээ дэлхийд тэргүүлдэг юм. Жилийн дунд цалингийн хувь 53,000 амрикийн доллар байдаг, татвар 28%, 7 өдрийн ажлын цаг 40 цаг орчим байдаг. Ирланд улс Британий хөдөө аж ахуйн төвд тооцогддог. Түүнээс гадна технологийн том жижиг олон компани Ирландд төвлөрдөг. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь 54,464 амрикийн доллар. Жилийн дундад цалин 51,030 амрикийн доллартай байдаг. Татвараараа Европод хамгийн бага буюу 18.9% татвартай байдаг. 7 өдрийн ажлын цаг нь 39 цаг байдаг. Дэлхийн хамгийн том эдийн засаг Америк нэгдсэн улс жилийн дундад цалингийн хэмжээгээрээ дэлхийд тэргүүлдэг. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь 57,220 байдаг бол жилийн дундад цалин 55,000 орчим байдаг юм. Татвар 23%тай 7 өдрийн ажлын цаг 44 цагаар хуулинд заасан байдаг.